албан хөтөлбөр үргэлжилж байна. За бидний дараагийн сэдв бол энэ улаан бодох гэрлийн үнийн асуудал байгаа. За Монгол Улсын Засгийн Газраас 2007 оноос эхлэн одоо Атрийн 3 дугаар аян гэрчийг зарласан байгаа. За энэ Атрийн 3 дугаар аяны үр дүн гарч өнгөрсөн жил гэхэд манай улс сүүлийн 20 жилийн одоо түүхэнд байгаагүй их ургац авсан талаараа бүтэн жилийн турш ярьсаар үдийг хүрсэн. За тэгвэл өнөөдөр харамсалтай нь энэ их тариалсан улаан бодо ургацаа хэрэглэх зах зээл байхгүйгээс за өнөөдрийг болтол улаан бодоо одоо ихэнх нь агуулгатай байж байна. За Дархан Уул аймагт хүртэл одоо улаан бодоо агуулах дэлбэрч их хэмжээний хохирол гарсан хэрэг гарсан байгаа. Тэгэхээр өнөөдрийн байдлаар 2011 он төдийгүй 2010 оны бодоноос ч өнөөдөр гурлийн үлдэрт очиагүй хэрэглээгүй нь өнөөдрийг болтол агуулгатай байсаар байгаа юм. За учир нь гэвэл өнөөдөр хамгийн гол яагаад өнөөдөр энэ улаан бодоо хэрэглэхгүй байна вэ гэдэг асуудал гарч ирэхэд дотооддын гурил үйлдвэрлэгч компаниуд Оросоос хямдхан улаан бодоо оруулж ирж одоо үйлдвэртээ хэрэглэж байна. За түүнээс гадна гурилын үйлдвэрүүд нь одоо дотоодын зах зээлийн хангахаар гурил үйлдвэрлэлээ гэхэд тэр гурил нь одоо импортын гурил маш хямдхан экспортын татвартаагаар Монголд орж ирснээр дотоодын гурилтаа өрсөлдөж үнийг нь буулгаж одоо дотоодын гурилууд зах зээлдээ борлогдохгүй байдалд хүрээд байгаа юм аа. Ийм учраас одоо энэ хавар болж байгаа энэ үед тариалагчид одоо ирэх жил улаан бодоо тариалах уугүй юу гэдэг маш том асуудалтай тулгараад байна. За учир нь тэд одоо улаан бодоо тариаллаа гэхэд гурилын энэ олон агуулах савуудаар байгаа өнгөрсөн жилдүүдийнхээ улаан бодоог хааш нь хийгээд түр одоо тариалагчдынхаа бэлтгэсэн улаан бодоог хизээ худалдаж авах юм бэ гэдэг асуудал тулгараад байгаа юм аа. За өнөөдөр ягаад импортын гурил өнөөдөр дотоодын одоо зах зээл дээр гурил бусад одоо дотоодын гурилын үйлдвэрүүдийн үйлдвэрсэн гурилыг импортын гурил ягаад одоо хямдхнаар орж ирж хаагаад байгаа юм бэ гэвэл за улаан бодоо гурилд оногдуулсан экспортын татвар манад өртөө 15% татвартай байгаа. За тэгвэл өнөөдөр хүчит шавхаар зах дээр алтан тарианы 10 кг-ийн гурил 80,000 төгрөгийн үнэтэй зарагдаж байгаа бол яг хажууд нь Оросын Алеко хэмээх гурил яг адилхан 80,000 төгрөгийн үнэтэйгээр зарагдаж байгаагаас за энэ гурил үйлдвэрлэгчд гурилаа борлуулж чадахгүй хүрээд байгаа юм аа. Ийм учраас тариалагчид маань энэ газар тариалангийн үйлдвэрлэлээ одоо цааш нь хөл дээр нь босгож за энэ стратегийн чухал бүтээгдэхүүн болсон хүнсний гол нэрийн бүтээгдэхүүн улаан бодоо дотооддоо үйлдвэрлэхийн тулд за Монголын төрөөс энэ экспортын татврыг гурилын татврыг одоо нэмэх асуудлыг тавиад байгаа юм аа. Ингээд Сэлэнг аймгийн орхон Сэлэнг аймгийн одоо Монгол Улсын хөдөлмөрийн баатар Гавья Тагар намч Мардан Ярэг одоо үзэгчдэд хүргэе. Тийм, өөрийн өрлөглөн тариалагчдынхаа зах зээлийг хамгаалж чадаагүй төрийн бодлогын буруул гэж бид нэр өгдөг юм. За ягаад гэхээр зэрэг энд одоохондоо бол урд өмнө нь бидний тэнгис хэлэх эрх байгаагүй. Яг тэгэхээр 2008 оны хүртэл бол Монголч нэг сүн хоргоч мөн газар л тариад иржээлээ шүү дээ. Гол нь тэрнийг сэлэнгийнхэн тарьж байсан. А өнөөдөр бол 400,000 газар тарьж байгаа учраас ингэж хэлэх. Энийг одоо хаагаач ээ? Энийг зогсоогооч ээ гэж хэлэх юм одоо бүрэн болцоотой болсон. Тэгэхээр энд бид ингэхдээ яг үхэ зэрэг энэ бүтээгдэхүүн улаан буудааны импортын татвараас гадна гурилын импортын татврыг зэрэг цуг нэмэх учиртай. А цуг нэмжээж тариалагчдынхаа ширх ашгийг одоо зах зээлийг хамгаална. Гурил үйлдвэрлэгчдийнхээ одоо үндэсний үйлдвэрлэгчдийнхээ ширх ашгийг хамгаалах одоо ийм учиртай юм. За тэгээд ер нь бол дэлхийн практикаас харж яхад энэ хөдөөж хуу ялангуяа газар тариалын үйлдвэрлэл бол төрийн нэмжлэггүйгээр явдаг газар байдаг юм байна. За Канад ч одоо төр засгийн нэмжлэгтээ манай урд хөрштэй гэсэн одоо урд хөрш бол бүр өгөлөө хамгаалдаг юм байна. Тэр олон тэр үмийг хүн нэг тэжээж байгаа одоо тариалчд гэж одоо бүр одоо онцгаарч үздэг юм байна. А тэгэхээр гурил үйлдвэрлэгч улаан бодоо тариалагчдад тулгамдаад байгаа асуудлын талаар анализ томхөлбөр бас энэ удаа зочин өрсөн байгаа. За ингээд манай өнөөдрийн зочноор Сэлэнг аймгийн Орхон сумын хос бүлэг компани захирал Амглан оролцож байна. За энэ бол мянган одоо тариаллан эрхлэгчдийн төлөөлөл байгаа. Тэгэхээр энэ хавар тариалагчд маань энэ агуулхад байгаа улаан бодоогаа яах вэ? Цаашаа тариад ирэх үү гэд ийм тулгамдсан асуудалтай энэ хаврыг өгч дээ. Тэгэхээр яагаад өнөөдөр ийм нөхцөл байдал үүсчихв? Ерөн дэх зүгээр өнгөрдөг намар бид манай Монголын тариалан шүү дээ юу хийж чаддаг юм харууллаа л да. Атрын 3 дугаар аяны цар Монголын төрөөс сарлаад үнэхээр одоо Монголын тариалан дээшилсэн, тарийн цаврагсан. Тэгээ одоогийн байдлаар одоо аврын тариалд хэлэх шийдэг өнгөрдөг намрын бодонууд одоо бүх савнууд нь дүүрэн хайлан дүүрэн хөвөр байгаа.
Ягаад ингэж юм хэр одоо хойны хойд хилээс нөгөө импортер орж байгаа уурал бодоо нэг хэтрхийг орж ирээд манай дотоод Монголынхаа хөрснөөр уусан цэвэр одоо ийм сахлаг юм зөв бүтээгдэхүүн улаан бодоо борлохоор байна. Одоо тэр их хаврын тариалт одоо хаяанд ирсэн байдаг. Тэгээд гарашинд бид нар одоо 5 сарга тариалтанд гарна. 6 сарга сонгуул болно. Тэгээд сонгуул гэл энэ төрөс бичгийн хооронд 9 сард бүтрийн хаврын тариалт тариа өтрөндөр буун. Гэтэл одоо өтрөндөр буухад одоо бидний талаар одоо ярих юм одоо нэг ч хэрэгч байхгүй байхгүй. Тэгээ одоо нэг хайхтэр их будааны нийлүүлэлт орлоо. Одоо намрын өтрөндөр буусан будаа тааш нь борлуулах. Юу самууд нь бүгд дүүрэн байгаа юм чинь. Борлуулах ямар ч өнцлөг очиж байгаа байхгүй. Тэгэхээр одоо төрөлсөн маань энийг харж ойлгоод шугуун шиг одоо нэтэр төргөн энэ импортоор үржиж байгаа будаа хөрөл хөвөл дээр хөвлөн дээр нь хайлын татварын хамгийн баг их 40-оос доошгүйгээр одоо тавьж өгөх бол одоо бид нар одоо газар зэргийн үйлдвэрлэл бид нар яг л уналтанд орчихно. Яг одоо сүүлд сая бие оны өмнө аймгийн хойд хилээр орж иж байгаа нэг сарын байдлаар ингээд өөрлөг нөөцөлт зөвхөн нэг сард 12500 тонн өөрлөл оруулсан баг шээд. Сэлэн аймгаар тий. Зүгээр яг зөвхөн нэг сарыг л харж шээд. Нэс өшөө ингээд бүгдийг одоо хитэн сард яаж яаж орж ирэх гэж харах юм бол замбрааг юм болчихсон байгаа. Тэгэхээр одоо энийг л одоо бушуухан зогш. Энийг бол манай төрөлхийн байгууллага цагаан энэ дараа нар бол мэдчих. Болов биднээс таних хүн ямар байх вэ? Мэдчих хэрэгтэй гэж бодчих. Яагаад одоо энэ дээр арга хэмжээ авдгүй? Эсвэл одоо их хурл дотор нэг хэдэн хурл орж идэг чейнжер гэдэг юм уу? Их хурлын гишүүд тэднийхээ их ашиг нэгдүгээр тавиад Монголын нийт тарилж ирэх ашиг бүр өсө өсөр тайцсан. Тэгээд одоо энийг ингээд хойноос хурл нь орж ирээд бодоо нь орж ирэх юм бид нар тариал тарих хэрэггүй болчих жоохгүй. Яах юм? Тандал тэр импортоор орж идэг хурл мөрлөрөл яггүй л одоо бид нар ч тариа тариа зэрэг бодаа гэж одоо хайш нь борлуулах юм шиг төсөл байхгүй. Одоо наалтан тариа энэ гурилын үйлдвэрүүд болохоор элж ийн одоо ерөөсө гурил борлуулалт хийсэн. Бараг үйлдвэрүүд нь бараг зогсон шүү дээ. Цаан нь одоо түүхийд нь бол одоо бүх сануудын дүүр хайлан дүүр хэвэр байгаад идэв. Орсын гурил орж ирэл одоо манай зах зээл дээр ингээд бүр мөрхсөн. Тэгээ одоо гайлын татвар 40-50% болгоод өгөх юм бол хамаагүй ерөөсө тэр орс хурлын тэр өндөр босгыг аваад орж ирэх л дээ хамаагүй тийм үү манай дотоодын зах зээл ургасан үр тариагаараа хийсэн будаа нь дотоод зах зээл дээрээ тэр өнөөрөө явчлаа. Дээрээс нь тэр 40% таа болгочих юм бол 40% дээр давж тэр орс хурл нь орж ирээд тэр бачууд нэг гэлэн байгааз тийм үү тэр бүр октаа гэж хэлж байгаа юм шүү дээ. Тэгээ энэ овс хавдаар орж ийж байгаа гурил мөрлийг осоо болох ус хурдын хэцүү байдалд орно гэдэг их хурл дээр намар нэг яригдсан л даа. Тэгээд тэгээд ус хурдын юуг нь одоо нэг байгаагаар нь байжлаас хаваас ус хурдаар гурил будаа оруулж ирээд Монголын Улаанбаатар засаг зардаг тэмдэглэлтэй бизнесмен байхгүй шүү дээ. Энэ хамгийн гол нь одоо ус хурл хямдхан орж ирээд энэ дотоодын зах зээлийг хааж боомлоод байна гэж шүү дээ. Аа тэгээд манай өнөөдөр дотоод үйлдвэрлэлийн гурил үнэхээр импортын гурилтай одоо өрсөлдөх чадвар хэр байдгийг. Тэр яаж бодсон манай гурил гэдэг чинь манай өөрийн хөрсөн дээр ургасан цэвэр одоо экологийн цэвэр бүтээгдэхүүн. Дээрээс нь манай энэ гурилын үйлдвэрч аягүй мундаг шүү. Одоо энэ хадаад бол орсоос орж иж байгаа гурил бүрэл чинь янз бүрийн байж байна. Манай энэ гурилын үйлдвэр бүгд юм байжулсан гурил гэж байгаа байхгүй. Одоо юу өөрчлөж хэлээд аягүй. Одоо энэ орсоос орж иж байгаа гурилаас хамаагүй өйдөөр илүү юм гэсэн. Одоо өөрсөөс ярьдгийг тэгж. Тэгэхээр ер нь манай гурил орсын гурилаас өгөө байх гэж бол хэцээч байхгүй. Зүгээр үнээрээ одоо тэр орсоос орж иж байгаа гурилын сүшээ хямдхан байж болдгоо юм гурил. Ер нь юм шүү дээ. Манай бодооны үнэ болохоор одоо 351 тоон бодооны үнэ тийм ээ. Ер нь Оростой тэр манай Монголын тарилжтын бодооны үнэтэй харьцуулах арга байхгүй. Орос ч өөрөө шатгооноо гаргаж, нүрээ гаргаж, хор гэрэлцээ, техник бүх юм өөрөө өндөрлж байна. Манайх энэ бодооны чинь тарихын тулд 1 тоон шатгооноо гэтлэх, 1 литр шатгооноо 1814 үнэтэй ийм өндөр үнэтэй шатгооноо тарьж шүү дээ. Тэгэхэд яг нэг тоон бодооны үнэ 350 мянга. Тэгээ Оросын гурил тэнэс хямдхан орж ирэл. Тэгээд хямдхан орж ирсэн гутай яг нөгөө манай зах зээл дээр байгаа гурилтай яг үнийн ажиллагаа ингээд зарж байгаа байхгүй. Тэгтэл тэр нь Оросын гурил нь илүү манайхан чинь дээ гадны мархалаанд гадны хүмүүс сайхаар гэдэг өөрснийхээ юм дээ маш гарах байх. Тэр хүнсний аюулгүй байдлын асуудал бол яа харахгүй үндэсний аюулгүй байдалтай холбоотой асуудал. Тэгэхээр хамгийн гол нь энэ одоо ингээд тариаланчд маань нэгэн та нарт ашиггүй учраас тийм ээ тариа тарха болоод одоо ингээд энэ жилээс энэ агуулгууд одоо тэр дүүрэн байгаа гурилаа будаага хэрэглэе гэдэг ингээд тариа тарха болчул өн ямар нөхцөл байдаг вэ? Үгүй болох юм бол үсэг ажиж болохгүй шүү дээ. Нэгэн тал тариа хавын тариалд явдгаараа явагдана. Буу өчнөө сая төрний зарл гаргаад өөрөө шилжсэн байгаа гэж хэлж байгаа. Өөрийн будаа нүрэж бүх юм.
ерөн яг сүүлийн 3 4 жил манай Монголын тарилын аягуусаа ургасан тарилын ч манай үеийн өндөж ихсэн. Одоо тэгээд борлуу зах зээлгүй ер нь тарих энэ бусад ажлаасаа хамгийн их хэцүү нэрээс зах зээл борлуулах. Борлуулахгүй болохоор тэгээд одоо бүх юм зогсож байгаа байхгүй юу. Тэгээд одоо ингээд борлуулах болоо бүх юм зогсох юм бол хаалц тарилгийн дан туурна. Тэгээд баахан ажилгүй л бий болно. Ер нь хэцүү юм болно шүү дээ. За баярлалаа. Ингээд аналист та мэдээллийн урилгаар хүрэлцээж мэдээлэл өгсөн танд баярлалаа. За эхэн мэдгчтэй энэ дээр нэг зүйлийг хэлэхэд авторын 3 дугаар айныг хэрэгжүүлэхийн тулд төрөөс аль маш их хэмжээний мөнгийг зарцуулсан. За энэ бол төрийн мөнгө гэдэг бол өөрө татвар төлөгчдийн мөнгө. Тухайлбал газар тариалан технологийн шинжилгээ хийхэд 63.1 тэрбум төгрөг, за тариалан эрхлэгчдэд Улаанбаатар урамшуулалт болгож 51 тэрбум төгрөг, сэлбэгийн худалдаа зарц төр үйлчлэгээнд 1 тэрбум, үүлэнд нөлөөж бороо оруулахад 250 сая төгрөг гээд энэ газар тариалгын салбарт одоо зарцуулсан мөнгөний тоо бол дурдаад байл маш их хэмжээний тоо гарна. Харин энэ их хөрөнгийг одоо зарчаад сүүлд нь энэ ургуулсан буудаага борлуулах асуудал дээр өнөөдөр нэг импортын татврыг одоо импортер олж ирж байгаа гурилын татврыг нэмэх ийм асуудал дээр өнөөдөр шийдвэр гарах цаг болжээ гэдгийг хэлмээр байна. За дараагийн мэдээлэл бол